ер нь банкны салбарын реформыг манай улсын хурал ажлын хэсэг байгуулж энэ хуулийг санаачлах ажил дээр төвтэй ажиллаж энэ хуулийг босруулсан эцлэн батлнаа. Мэдээж үзэл бодлын маргаан мэтгэлцээ юм байж болно. Гэхдээ энийг бол улс төржүүлж юм уу альсвал тэгж аль нэг газрын лоббигоор тэнцвэргүйгээр хандж болохгүй. За одоо ингэ санал хураалт явуулна. Гэхдээ энэ